За, ерөнхий журнал хөтлж байгаа хэвцэд шалах бий гэсэн алдаа гарч ирдэг. Тэгэхээр би баган дээр гарч ирж байгаа шалах бий гэсэн алдаа хэрхэн үүсдэг вэ? Түүнийг хэрхэн засах вэ гэдэг талаар авч үзье. За, нэгдүгээрт нь шалах бий гэсэн алдаа бол тухайн байгууллагаас авлага үүссэн тохиолдолд, байгууллага болон хувьгнээс дансны авлага үүссэн тохиолдолд шалах бий гэсэн алдаа гарч идэг байх нь байна. За, хоёрдугаарт нь өрөөтгөлсөн гэсэн журналын бичлэг хийсэн тохиолдолд шалах бий гэсэн алдаа тус тус үүснэ гэсэн. За, P багнаа очиж шалгая. P багн дээр мөнгөн гүйлгээний тайлангийн 2.25 болон 3.21 мөрний үзүүлэлтийг тохируулахаа гэсэн байж байна. За, мөнгөн гүйлгээний тайлан дээр бол мөнгөн хөрөнгөтэй холбоотой журналын бичлэг хийсэн тохиолдолд мөнгөн гүйлгээний тайлан ба автоматар гардаг. За, бүгдээрээ мөнгөн гүйлгээний тайлан руугаа орж харъя. Тайлан харах, санхүү гэсэн дотор байрлах мөнгөн гүйлгээний тайлан гэсэн хэсэг рүү орно. За, мөнгөн гүйлгээний тайлангийн 2.25 гэсэн хэсэг дээр за, энэ бол хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний мөнгөн зарлага байх нэ. Бусдад олгосон зээл болон урьдчилгаа. Бусдад бид нэр одоо мөнгө хэлбэрээр зээл олгосон байна гэсэн үг байна. За, тэгвэл 3.21 гэсэн хэсэг бол санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлангийн мөнгөн зарлага хэсэг дээр байрлах зээл болон үрийн үн цаасны төлбөрт бол төлсөн мөнгө юм а гэсэн хэсэг дээр бол програм автоматар тухайн шалах бий гэсэн алдаа үүссэн журналын бичлэг тэ дүнгүүдийг татаад ороод ирдэг байх нэ. За, тэгэхээр энэ гүйлгээ болвол энэ 5 сая төгрөг маань 2.25 мөнгөн гүйлгээний тайлангийн 2.25 дээр очих нь зөв үсгийг бүгдээрээ арья. За, тэгэхээр манайх бат компанид бэлэн мөнгө казнасаа бэлэн мөнгө 5 сая төгрөг зээлүүлээд манайх авлагатай болсон гэсэн. За, тэгэхээр бэлэн мөнгө зээлүүлээд авлагатай болж байгаа тохиолдолд бол хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлангийн хэсэгт ордог. За, энэ дээр бол 2.25 болон бусдад олгосон зээл болон урьдчилгаа, бусдад олгосон бэлэн мөнгөөр олгосон зээл урьдчилгаа учраас ийш орж ирэх дүн бол зөв байх нэ гэсэн. За, энэ тохиолдолд P багн дээрээ бид нэр за, байгууллагын авлага гэдэг дансыг нь бичээд өгнө гэсэн. Энэ бол бэлэн мөнгө зээлж авсан гэсэн. За, энэ тохиолдолд бол би баган дээр шалгах пи гэсэн алдаа болвол засагтаад шүүлт тасан байх нэ. За, энэ бол 2 сарын 3-ны өдөр авлага үүссэн журналын бичлэгт байсан. За, гэтэл 2 сарын 23-ны өдөр бат компанаас 5 сая төгрөгөө бэлнэ мөнгөөр биш харин бэлэн бүтээгдэхүүн авсан гэсэн. За, тэгэхээр энэ тохиолдолд яг бүгдээр бэлэн бүтээгдэхүүн аваад авж байгаа тохиолдолд энэ 5 сая төгрөг болвол бусдад олгосон мөнгө зээл биш. За, бэлэн бүтээгдэхүүн авсан учраас мөнгөн гүйлгээний тайлангийн үндсэн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлангийн параметрал худалдан авахд төлсөн дүн гэсэн хэсэгтээ орж ирэх хэрэгтэй гэсэн. За, энэ дүн дээр бол нэмэгдэж орж ирэх хэрэгтэй. За, үүнийг оруулахын тулд дээшгээ авлага үүссэн журналын бичлэгтэн дээрээ очиод P багн дээрээ за, одоо юу яг ямар бүтээгдэхүүн авсан юм? Бэлэн бүтээгдэхүүн гэдээ оруулаад өгнө. Магадгүй манайх 5 сая төгрөгөндөө тоног төхөөрөмж авсан байх юм бол тоног төхөөрөмж гэсэн зүйлийг нь анх нөгөө авлага үүссэн журналын бичлэгтэн дээрээ бичээд өгөх хэрэгтэй байх нь. За, энэ дөр бол тоног төхөөрөмжөө гэж оруулаад өгнө. За, энэ тохиолдолд мөнгөн гүйлгээний тайлан дээр орвол 2.25 5 сая төгрөг нөгөө бусдад олгосон зээл болон уурчлагаанаас байхгүй болоод үндсэн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлангийн параметрал худалдан авах төлсөн дүн рүү орж ирсэн байна гэж. За, энэ тохиолдолд зөв болсон. За, хоёрдугаарт нь өрөө төлсөн гэсэн журналын бичлэг хийсэн тохиолдолд шалгах бий алдаа гардаг гэсэн. За, энэ дүнгүүд бол мөнгөн гүйлгээний тайлангийн 3.2-1 буюу зээл үрийн үн цаасны төлбөр төлсөн мөнгөө гэсэн хэсэг дээр орж ирнэ. За, тэгэхээр үнэхээр манайх зээл аваад за, өрөө төлөд байгаа мүү гэсэн гэдгийг нь бид нэхлээд харах хэрэгтэй. За, тэгвэл сүлд компани зээлээ төлвөө гэсэн мэж байна. За, тэгэхээр яг юу аваад өрөө төлсөн бэ гэдгийг нь харах хэрэгтэй. За, дээдлэлт нь 2 сарын 10-ны өдөр за, сүлд компанаас зээл авав. Машин таног төхөөрөмж аваад өртөө болсон гэсэн журналын бичлэг. Тэгвэл бид нэр машин таног төхөөрөмжтэй болохын тулд зээлээр авчаад тэрнийхээ өрийг төлөд байна гэсэн үг байна. За, энэ тохиолдолд бол мөнгөн гүйлгээний тайлангийн зээлийн төлбөр бол орж ирэхгүй. Энэ бол зөвхөн бэлэн мөнгө зээлж авсан тохиолдол. Харин манайх тоног төхөөрөмж аваад зээлээ төлж байгаа учраас хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлангийн үндсэн хөрөнгө олж эзэмшихэд төлсөн мөнгө гэд тухайн төлсөн 6 сая төгрөг маань очих ёстой байх нь. За, энэ тохиолдолд бид нэр P багн дээрээ яг анх юу аваад өртөө болсон тэр дүнгийг бичиж өгнө. За, тэгвэл манайх машин таног төхөөрөмж аваад үртэ болсон учраас машин таног төхөөрөмж гэсэн дансныг нь сонгож өгч болно. Эсвэл бид
гараасаа бичээд өгөх боломжтой гэсэн. За мөн шалгах бий гэсэн алдаа маань арилсан байх нэ. За мөн өнгөлөгийн тайлан руугаа ороод хари үндсэн хөрөнгө олз эжимжгэд төлсөн мөнгөн дээр 6 сая төгрөг орж исэн байх нэ. Энэ 6 сая төгрөгийг би үндсэн хөрөнгө олж эжимжгэд зориулж гаргасан мөнгөө гэд орж исэн байх нэ. За энэ тохиолдолд бол зөв болж ирж байна гэсэн үг байна. За дараагаар нь Номин компани үрийг төлсөн 12 сая төгрөгийн үрийг төлсөн гэсэн байна. За тэгэхээр энэ бол бас л бидний шалгах пи гэсэн алдаатай тохиолдол бол мөнгөнгүйлгээний тайлангийн зээлийн төлөлт гэдэг дээр 12 сая төгрөг маань харагдаж байна. Энэ дүн зээлийн төлөлт төр байх нь зөв үү гэдгийг бүгдээрээ харъя. За тэгэхээр яг энэ Номин компаниас юу аваад үртэй болсон бэ? За тэгэхээр Номин компаниас бэлэн мөнгө зээлж авсан гэж байна. За тэгэхээр 12 сая төгрөгийн бэлэн мөнгө зээлж авчаад одоо 12 сая төгрөгийн үрийг эргээд төлсөн. За энэ тохиолдолд бол бэлэн мөнгө зээлж авсан учраас өрөө төлж байгаагээд тухайн зээлийн төлөлтийн дүнээр бол орж ирэх нь бол зөв юм аа. За энэ тохиолдолд бид нэр бэлэн мөнгө зээлж авсан гэхлээр бид нар энэ дээр бол касте гэж бэлэн мөнгө одоо гэдэг дансыг бол сонгож болохгүй. Энэ тохиолдолд бол мөнгөнгүйлгээний тайлан бол зөрөө үүсдэг. За энэ доороо хас 12 сая гэж мөнгөнгүйлгээний тайлан тэнцээгүй зөрсөн байна гэж үзэхэн. За тэгэхээр бэлэн мөнгө зээлж авсан гэж байгаа тохиолдолд бол дотоод байгууллагын өглөг гэсэн дансыг нь бичээд өгнө гэсэн. За тэгэхээр дотоод байгууллагын өглөг гэдэг бол Номин компаниас бэлэн мөнгө зээлж аваад өрөө төлсөн байна гэсэн. Хэрвээ Номин гэдэг хувь хүн байсан бол энэ дээр хувь хүний үрийг мэдээж бууруулсан бичлэг байх нь. За тэгвэл пи баган дээрээ хувь хүний өглөг гэсэн тацыг сонгож өгнө гэсэн. За энэ тохиолдолд шалгах пи гэсэн алдаа арилсан. За манай мөнгөнгүйлгээний тайлан дээр зээлээ төлсөн, за авалгаа авсан гэсэн зүйлүүд маань мөнгөнгүйлгээний тайлан дээр за зөв дүнгууд дээр татагдсан очисан байх нэ. За ингэж бид нар шалгах пи гэсэн алдааг засах боломжтой.